Йоу, за сайн байцгаана уу? Та бүхэндээ өглөө өдөр ариун мэндийг хүргэе. Энэ удаагийнхаа бичлэгээр уулзч байгаадаа миний хувьд маш их баяртай байна. Өнөөдрийн та бүхэндээ ярьж өгөх кино маань. За ингээд кинонд орцгоё guys. За сайн байцгаана уу guys? Өнөөдөр та бүхэндээ lottery ticket гээд айгүй сонирхолтой кино гэрэхэд бэлэн болсон байна. Үйл явдлын хувьд маш сонирхолтой учраас та бүхэн таалагдана гэж найдаж байна. Ингээд бүгдээрээ бичлэгэнд орцгоё. Let's go. Хэдэн дүрм товтсон өмссөн охид соглааны тасалбар зарахаар мухлагийн үдээр орж ирдэг. Тэдний эрч хүчтэй энэ байдлыг хараад нэг залуу нэг тасалбар авахч соглааны аазанд итгэдэггүй тул хайчхан. Тус мухлаг хаасны дараа эзэн өнөөх тасалбарыг шүрдэн хог руу хаях бөгөөд салхи салхилахад өнөөх хогн дээр байсан тасалбар чинь хисгэн тэр. Хисч явж байгаад мопед унсан хүргэх залуугийн хүргэж байсан бараан дээр нь алдах ба дараагийн уулзуураар мөнгө хийсээр цэргийн машины дугууны абуудны завсар орчхон. Энэ машин явсаар Солонгосын эхлийн цэргийн кемп руу ирэх ба тасалбар чонуу гих цэргийн урд нисэн ирээд унхан дэр. Мэдээж эхлийн цэргийн амьдрал ямар ч сонирхолтой байх вэ? Урд нь нисэн ирсэн тасалбар дээр байсан хөөрхөн хүүхний зураг илүү нүдийг нь булааж байсан тул чонуу юу ч бодолгүй өнөөх зурагтай тасалбарыг кармалхан тэр. Ээлжиндээ гарсны дараагаар чонуу өрөөндөө зурагт үзгээр хасаатал суглааны эзэн тодруулах нэвтрүүлэг гарч байсан ба сувг солих гэж байсан ч ямби удирдлага нь ажиллахгүй байсан тул тус сувгийг үзгээс өөр аргагүй хүрнэ. Эхний азын дугаар 39 байсан бөгөөд мань хүн чинь нэг танил дугаар байна шүү гэд өнөөх тасалбараа гаргаад хартал нэрэл эхний дугаар нь таарч байна шүү. Хоёр дахь азын дугаар нь хідвэ гэд хөтлөгч эмэгтэй үгээ дуусгаж амжаагүй байхад 36 хэмээх өөрийнх нь хоёр дахь дугаар зурагтан дээр дураахан тэр. Үжээ 2-2 дугаар нь таарчлаа шүү дээ гэд чонуугийн сонирхол татаад нэвтрүүлэгт бүрэн анхаарлаа зөвлүүлээд байж байтал өөрийнх нь суглаан дээр байсан 5-5 дугаар нь бүгд таарад наад юм да. Нилээд паникт ороод 6 дахь дугаарыг нь гарч ирэхийн хүлээгээд хамгийн чангалаад зургтаа гөлрөөд сууж исэн чинь яасан? Эгзэгтэй мөчтөөр ангийн дарга нь орж ирээд одоо битгээд давраа дагараа унтцгаа гэж зургтыг нь унтраачдیں۔ Яг энэ мөчөд ухаана алдсан манай хүн ангийнхаа дарга дээр очиж түлхэж унгонгуудаа зургтыг яаран асав. Тэгээд сүүлийн дугаарыг нь хартал jackpot. Чонуу 5.7 тэрбумыг хожжээ. Ийм мэдээ сонссог хүн чинь ухаан алдахгүй гээд яах вэ? Маргааш өглөөний цайн дээр хүртэл ахар сүүл нь хугарцсан мэдрэл муутай хүн шиг инээсээр л байлаа. Цэргээс халагдсныхаа дараа шууд тэр мөнтөн болно гэж бодохоор л он жагуудыгаа хараад гуйлахч болох үдэ миний анд гисэн харцаар өрөвдөж тэмэрч мэбрээд ухаан санаа дэн дун л байдаг. Радионы өрөөнд өөртөө итгэх итгэл нь хог нэмэгдсэн чонуу хойд Солонгосын хөтлөгчдөд хэрэлж мэрэлдэд шаал өөр нэгэн болсон нь илт. Өнөөдөр чонуугийн хил дээр манаанд гарах ээлжтэй өдөр байлаа. Тэрээр хүнээс жирийн хүмүүстэй хэрхэн дасан зогсож амьдрах вэ гэсэн гарчигтай ном зээлж уншиж байв. Ганц өдрийн дотор л хамраа сөхөж төрөл арилжж буй чонууг хараад бурхан хүртэл тэстгүн байгаа үсттэй. Мэдээж өнөөх азын од болсон тасалбарыг нь салхинд хийсгчихнэ. Тасалбар хийсээр хойд Солонгосын хилэг давчихваа. Чонууч уйлаад л үлдэн чавас. Хийсч явсаар нөгөө тасалбар чинь хойд Солонгосын ой дунд амрах хойдын цэрэг Янхуугийн урд унав. Залуу тасалбарыг авсан ч юу гэдгийг нь мэдэхгүй байсан тул юм болго нэг мэддэг онж яв Чолжин руу очин юу болохыг нь асуутал өнөөгч нь аа наад чи нөгөө нэг өмд солонгосчуудын хийгээд байдаг адзын суглаалаан да гэд шууд л таньж байна. 45.6 гэдэг нэртэй. Хэрв чи 45 ширхэг дугаараас 6 дугаарыг нь таасан суглааг авсан бол jackpot хожноо л гэсэн үг. Энэ бол муусаа өмнөддүүдийн хийж байгаа ард иргэдийнхээ мөнгөийг хүлэх капитал арга да гэж мэгэд бүгдийг нь мэдэж байдаг шүү дээ. Яаж хүнийг мэдээд байгаа вэ гэхээр өөрөө офст ажилладаг, бас жижиг холбоо сүлбэтэй интернет ч орчдог л гар байж л дээ. Ингээд өнөх суглаагаа шалгаад үзтэл тасалбар нь 5.7 тэрбум вооны хонжууртай байсныг олж мэдв. Бурхан минь бид баяжлаа л гэдэг. Гэхдээ тэд бол хойд Солонгост байгаа. Хоцсон суглааныхын мөнгөийг хэрхэн авах вэ гэдг нь мэдээж хамгийн том асуудал. Нөгөө тал тасалбараа алдсан чонуу эргүүлэн олохын тулд Петгронич гинүү нэг онлыг ашиглан тасалбараа хайшаа хэр хол ямар зүг рүү ниссэн байх боломжийг тооцоолно. Суглааны тасалбар ер нь бол 1.2 км зайд унсан байх боломжтой ба азар энэ нь хойд болон өмнөдийн Солонгосын төвийг сахисан бүс байж таарах ба хойд Солонгос руу ер нь бол арайч орчоогүй байж түүний таамгаар ингээд хар шөнөөр чонуу маань хилийн зурсын доогоор нүх ухаж хилээр гарсны дараа хагас өдөр хайсан боловч тасалбараа олж чадсангүй бөгөөд хойд Солонгосын
хилийн харуул өнөөх тасалбарыг нь олсон янхуутай таархан тэр. Хойд Солонгос болон Өмнөд Солонгос хоёр улс хилийн зурус дээр байнга нэгнийхээ эсрэг гал нээдэг бөгөөд хэрвч 20 удаа галлвал би 50 удаа галлна, хэрвч 50 удаа галлвал би 200 удаа буцаж галлна гэх мэтэр байнга нэгнийхээ дээр гарах гэж үздэг байжээ. Гэхдээ нэгэндээ хохирол үзүүлэлгүйгээр тэнгэрлүү зүгээр буудаж нэгэндээ ер нь бол сүрийг үзүүлдэг юм байх уу. Энэ мэдээж нэр төрөө алдахгүй байх л гэснийх. Цаг хугацаа өнгөрөхөд хоёр тал үүнийг ямарч ашиггүй үрлэгэн байна гэж үзэж эхэлдэг. МСТ-д бууны оронд дуу тохио ашигладаг болсон байна. Нэгэн рүүгээ буудахын оронд буугаар галж байгаа юм шиг чимээ сигналтахын юм шиг байга. Бас тэгтээ хөвгөлтэй байгаа зүгтэй. Сэтгэж ин. Ингэснээр хоёр орны хилийн цэргүүдийн нэгнийгээ үзээ ядах сэтэл нь арай багсаж эхэлсэн байдаг. Ман чонуу тасалбараа шүн дүнд хайж явж байхдаа Хойд Солонгосын цэрэгтэй таарна гэж огт бодоогүй тул шок. Гэтэл Хойд Солонгосын цэрэг Янхуу Өмнөд Солонгосын цэрэгээс азын суглааны тасалбараа хэрхэн мөнгө болгож авахаа мэдэхгүй байсан учраас тусламж хүсгэр ирж л дээ. Тэрээр азын суглааны тасалбараа гаргаж ирээд хэрвч энэ суглааг надад бэлэн мөнгө болгоход тусалбал би чамд нийт мөнгөнийхөө 10% л өгье гэдэг. Мэдээж суглааг нь бүр өөр хүн гэхдээ Хойд Солонгосын цэрэг олчихно гэж төсөөлөөгүй байсан чонуу газар дээрээ сөхөрч унана. За тэгэл анда наач минийхээ буцаагаад өгчгөлдөө гэд мэдээж Янхуу юугээл замаа гэд өгөхөд. Яг тухайн үед Хойд Солонгосын хилийн бааз дээр өмнө самун гарсан гих тохио сонсох бөгөөд Янхуу энэ харуулын ангихаа гэж айсан тул чонуутай хамт 4 хоногийн дараа энэ газраа уулзахаар тохиролцов. Маргааш нь Өмнөд Солонгосын хилийн зэргийн ангийн ахмад чонууг хил давах нүх ухсныг мэдээд ихэд уурлнаа. Харахгүй ч гүчээ чинь одоо тагнуул юм уу? Хайсаа. Та ямар сэвтэй юм бэ? Гэл асгаар нь манай хүн аргаан барахтаа үнэнээ хэлнэ. Яаж явж байгаад суглааны тасалбар олсон тэр нь 5.7 тэрбум долларын джекпот хоцсон тасалбар байсан. Гэтэл санаандгүй хийсэт Хойд Солонгосыг ихлээр даваа тэрийг нь бүр тентгийх нь нэг цэрэг олцсон байна гэдэл бүхнээ л тоочхон тэр. Тэгсэн чи ахмад нь оо тэгэд чи 5.7 тэрбум доллар хоцсон гэдэг байгаа мó. Тимэ ахмада өвнэ. Гэтэл ахмад нь утсаа шүрснээ эмнэлгийн өрөөрөө залхаад энэ сэтгцэн өвчтөд цэрэг байна гэж мэгэд үндэ итгэсэнгүү. Гү яаж ч итгэхгүйдээ 5.7 тэрбум штэ. Ахмадын түнд итгээгүй тул чоно уцаа гаргаж ирээд азын суглааг барьц зогссон Хойд Солонгосын цэргийн зургийг гар утснаасаа үзүүлв. Яг энэ үеэр цэрэг манчуул ирж ажнаа тайлагнах ба манчуул цахим дижитал зүйлсийн талаар мэддэг нэгэн байсан тул ахмад түнд гар утсан дээрх зургийг хуурамч хэсгийг шалгуулахаар харуулна. Манчуулч ямарч хуурамч шинж тэмдэг байхгүй байхыг хараад бодит зураг байна л хэлгүй яах вэ? Ингээд энэ хэрэг дээр ахмад болон манчуулнаар нэмэгдэнэ. 4 хоногийн дараа шүн тэд хойдийнхэнтэй хэлцэр хийхээр явна. Мэдээж энэ хэрэгт 2 дахин хүн нэмэгдсэн тул ашгаа яаж хуваах талаар асуудал мэдгэж гаралгүй яах вэ? Чонуу ахмадд 10% өгөхийг санал болгодог. Гэтэл нөгөөгч нь эхнэр маа надаас ээжийнхээ эмчилгээний төлбөрийг яах вэ? Хүүхдүүд маань надаас бид нар яагаад байх мөнгөгүй байдг юм бэ? Гэж асуудаг завлангуудаа тоочход чонуу 15% өгөхөр болно. Ингээд Хойд Солонгосын цэрэгтч хувайсаа ахмаддаа дахин 15% өгөхөр болсон тул чонуугийн өөрт нь үлдэх хувь нь улам багасгүй яах вэ? Мөн хамт яваа манчуулч нийт мөнгөнийхөө 7% бас өгөхөр болно. Нөгөө талд Хойд Солонгосын хил дээр Янхуу болон Чонжуулнаар замдаа гарлаа. Чонуу болон Янхуу уулзах газраа уулзсан хил зэрэглэв. Чонуу Солонгосын алдагдсан эд зүйлийг олох хууль гинөө тим хуулийн 4-р зүйл заасны дагуу эд зүйлийг олсон тул хүн буцааж өгөх ёстой, харин 20% нь авах хэрэгтэй гэхэд өнөөх нь за зайлаах ёо гэж л хэлдэг. Чонууд сандарсандаа за чи сайн бодод үзэхгүй мө? Надгүйгээр 20% нь авах боломжгүй штэ гэхэд Янхуу би чамд ер нь суглаагаа өгөхгүй бол чи сохорч воон авахгүй ээ л гэж хэлдэг. Ингээд нэг талаас 20% нь өгч болж байна гэхэд нөгөө талаас 90% нь авна гэсээр мань хоёр тохиролцоонд үрж чадсангүй. Ингээд Янхуу Чонжил хоёр баазда буцаж ирсний дараа багштай баригдчихна. Дараагийн та хоёрыг ямар нэгэн зүйл нуугаад байгаа гэдгийг мэдчихсэн юм аа. Мус урагчд гэл бууга гаргаад ирсэн чинь Янхуу дараа бит 5.7 тэрбум хоцсон гэд үнэн хэлэлгүй яах вэ? Тэгсэн чинь Янхуу бүх түүхээ ярина. Гэсэн ч дарга нь ихэнтэй итгэхгүйсэн чинь гэхдээ 5.7 тэрбум доллар гэдгийг сонсоод бууга айжмаар доошлуулна. Байранда буцаж ирсэн чонуу ахмадаа хэлцээр амжилтгүй болсон тухай хэлэхэд ахмад нь чийл мяагасаа болоод тохиролцож чадаагүй үз. За би өөрөө уулзна гэдэг. Маргааш нь тэд чанга эрэгчээр Хойд Солонгосын зүг би чамтай уулзахыг хүсэж байна
гих дууг маш чангаар тоглуулдаг бөгөөд хойд солонгосч гэсэн үүнийг юу гэсэн үг болохыг шууд ойлгож гуруулаа нийлэн биеэрээ янз бүрийн үсэг болж хариугэлдэг. Өмнөд солонгосын гурван нөхөр бүх үсгийг нь бичэн тайлан нэгдсэн халамжийн бүс гэсэн үг байгааг олж мэднэ. Шинчлэгдсэн Ара Спаклинг ус аваад адстан болоорой. 2024 оны 9 сарын 1-ээс эхлээд 10 сарын 30-ны өдрийг дуустал СУ-гийн бүх салбараас Ара Спарклингус худалдан авсан хэрэглэгч бүр суглаатай. Адстанг 2024 оны 11 сарын 4-ний өдөр СУ Mongolia Page хуудсаар лайв хийн шалгаруулах болно. Энэ нь хоёр солонгосын төвийг сахисан аюулгүй бүс байх ба үүгээр хойд солонгосынхан дахин хилцэг гэдэг байгааг ойлгоно. Оройн өмнөдийн 3 хилийг дахин давж нэгдсэн халамжийн бүс рүү очдог. Оцсон чинь хойдийнхэн дарга. За та нар бас ийм газрыг олох чадваргүй бас молгүй биш л юм байна гэд үгэрэд өстэй. Ингээд тал талаасаа бууга буулгалцаж хилцээр эхлэнэ. Гэтэл хоёр тал хин хиндэ амархан буулт хийхгүй байр суурь дээрээ бат зогссоо. Өмнөд солонгосын тал тэдэнд 20% өгөхөөр зөвшөөрсөн бол хойд солонгосын тал нь 90% нь л авна гин. Үгүй бол суглаагийн шатаан гэдгээсээ хөдөлсөнгүү. Ингээд мэдээж эхний хилцээр амжилтгүй боллоо. Хагас цаг завсарлаг авсны дараа дахин хилцгээр болох ба гайхмаар нь өмнөд солонгосчууд том буултыг энэ удаа хийдэг. Юу вэ гэхлээр 30-70 буюу хойд солонгос 70%, өмнөд солонгосыг 30% авцгаа гэдэг. Үүнийг сонсоод хойд солонгосчууд бараг 50-50 гэх гээд байна гэж бодож исэн ч ийм санал тавихт нь шууд л зөвшөөрнө. Ингээд хойд солонгосын дарга суглааг яг гаргаад өгтөл Чоно болон Манчжуул хоёр хажууд нь инеж байх дэр. Яасан гэхээр завсарлагын үеэр Чоно нэг санаа олжээ. Хоёр тал аль аль байр сууриасаа хурахгүй байгаа учраас хідүүлээ буулт хийчихээ. Суглааны тасалбар бидний гарт орсны дараа тэдэнд мөнгө өгөхгүй л ахад болно шүү дээ. Тэд ер нь бол бид нарт эцээд юу ч хийж чадахгүй шүү дээ гэд юм да. Ер нь бол милэн залтай гаргаад энэ санааг ахмад нь шууд хүлэн зөвшөөрлгүй яхав. Гэвч яг тасалбарыг солилцох үеэр янхуу нөгөө талын хоёр цэргийн нүүрэн дэхийн нэмсэглэлийг хараад нөгөө тал хуурам мэхэлж байгааг даруй ойлгоод дарагдаа хэлнэ. Дарга нар нь тасалбарыг хоёр талаас нь барьсан байж идэг. Хэн чанга татж чадахгүй бас тавьж чадахгүй байлаа. Ингээд гацаанд ороод зогсож байсан чинь өмнөд солонгосын халамжийн ажилтан гарч ирдэг. Тэрээр нийтийн бүс засвар үйлчлэгийг хариуцж ажилтдаг цэрэг байсан ба хоёр солонгостой хоёуланттай нь сайн харилцаатай нэгэн байна. Суглааны талаар олж мэдээд тэрээр дундын шүүхэн болж мөнгийг тэнцүү хуваахыг санал болгодог. Хэн ч илүү авахгүй хин хин нь шударгаал гэд. Ингээд хоёр талт зөвшөөрөхөөр болдог. Гэвч хамгийн гол асуудал нь өмнөд солонгосчууд шангилын мөнгө авсны дараа яг өгөх юм уу гэхэд нөгөө нэг хоёр талын шүүх хийгээд байгаа ах чинь гой санаа хэлж өгдөг. Тэр нь барьцааны солилцоо. Цэрэгт юу нэг юм байтгалтай хоёр талаасаа нэг нэгнийхээ цэрэг нь нөгөө талдаа шилжиж мөнгө хуваасныхаа дараа эргээд цэргүүдээ солилцно. Хоёр талын дарга нарч байсан тул энэ ажилгаа ганц хоногийн дотор дуусна, айх зүйл байхгүй гэдгийг мөн тайлбарладаг. Энэ санаа бүгдэнд нь таалагдсан ба өмнөд солонгосын чонууг хойд солонгосын янхуунаар илгээхээр болов. Хоёр солонгосын хэл нь хэдийгээр адил боловч ярианы аялаганд нь ялгаа байх тул хэд хоногийн турш хоёр цэрэг нөгөө хоёр орныхоо хэл ярианы аялаг занз ажлыг давтаж эхэлнэ. Ингээд мэдээж барьцаа солилцох өдөр болж хоёр цэрэг нэгнийхээ цэргийн дүрмт хувцсыг өмсөөд солилцдог. Эхний хилцээр бүтэмчтэй сайн байсан тул өнөг хоёр цэрэгээ үдэж өгөхөөр нөгөө зургаач нь бас сайн найрлнаа. Хоёр орны ахмад нар өөрсдийнхөө орны тусгай амттан авчран идэж ууж амьдралаа ярилццгаана. Вайба гой олох гээд хойд солонгосын цэрэг чонжил өмнөд солонгосын охтын хамтлагийн дуу болох Rolling дуу тавьснаар бүжгэж эхэлдэг. Тэгэд яг хойд солонгосын хаалттай орны хувьд ийм үзэгдэл байж боломгүй тул ахмад нь уурлаад бөө юм. Гүчиж одоо яач нэ? Бүр барууны соёл эвдэгдсэн хүн үчи гээл агсраад гарах бөгөөд нөгөөдүүлэнж тайвшруулах гэсэн боловч тоодгүй. Тэгснээ чөлжиний мөрнөө сатгаад янхуу дахиад хөгжмийг тоглоул гэснээ нөгөө Rolling гэдэг дуун дээр чинь чөнчилээс тутахгүй бүх хөдөлгөөнийг нь мэдээд бүжиглээд наад гин та. Хоёр солонгосын цэргийн дарга нарынхаа ачаар янхуу чонох хоёр нэгнийхээ нэгжид ямар ч асуудалгүй орно. Өмнөд солонгосын бүсэд Яну хөөрхий өрд өмнө ийм сайхан хоол идэж байгаагүй тул өсөж үхсэг хүний сүнсүү үгэлтэд идэж гардаг. Харин Чоно нөгөө талд хойд солонгосын бүсэд дугуурхаас жаагаад үхэж байв. Учир нь тентхийн цэргийн орчин, цэргүүдийн уур амьсгал нь шал өөр байсан ба армийн сургалт бүр аимшигтай байжээ. Бэлтгэл дээрээ бүр нэгний хэзэжин дэр чулуу чагалчих шиг юу ч болоод байгаа. Яг Чоногийн ээлж ирэл цэжин дээр чулуу хаглуулдгийн даван дээр аз болоход сургагч огш нь яг цагтаа амжиж орж ирээд цусаар бөөлчхөөс өмнө түүнийг авардаг.
Багш Чоног цэргийн бэлтгэл хийхэд хитрхи сул бийтэ гэж үзэн үүнийг ашиглан түүнийг Перм рүү шилжүүлдэг. Тэжээвэр шувууг өсгөх ажлыг даалгана. Сүүлийн үед нэг үл мэддэг шалтгаанаар армийн дахиад нугаснууд өндгөлөхгүй байгаа өгөөд энэ нь менежерийн санааг ихэд зовоож исэн ба харин Чоно үүнийг амархан шийдвэрлэх арга болжээ. Энэ зүгээр л хүүхэд идэх чадахгүй байгаа нь л асуудал юм шүү дээ л гин. Тэгсэн чинь өмнөд Солонгосын хамгийн амархан хүүхэд идэх газар нь хаана вэ гэсэн чинь мэдээж яг хэрэг шөнийн клубчтэй л гин. Ер нь л жоох марзан гараа. Ингээд тэрээр фермд багахан өөрчлөлт оруулахад ферми амьтдыг үжиг сайхан өнгөрүүлээрэ гэж хэлээд гараад явна. Бүдэг гялалцсан өнгөт гэрэл фермиг эрчимтэй өнгөөр дүүргэж ганц шөнийн дотор өнөөх ферм чинь шөнийн клуб шиг болчихно. Энэ өдөр цэргийн дарга ирж үзлэг хийх өдөр байлаа. Дарга Чоног шөнийн дотор дахиад нугасны хідэн арваар нь өндөг гаргуулсан болохыг сонсоод баярласандаа тэр даруй түүнийг Пиньяны хөдөө аж ахуй шинжлэх ухааны академид илгээхээр шийднэ. Цэргүүдийн баяр хөөртэй төрөлгийн дунд сэтгэлээр унсан Чоно яваад өгнөө хөрхи. Хэрв ингэж явчих юм бол бүх юм сүрэх нь ойлгомжтой. Аз болоход машинтай явж байгаа үед нь удалгүй нэгэн эмэгтэй цэргийн машиныг зогсоох ба энэ нь Йонхугийн дүү Йонхи байв. Йонхи ашгүй амьд нь норч Чоногийн талаар явхаас өмнө дүүтэй хэлсэн байж л дээ. Йонхи удирдлагад харин шинжлэх ухааны мал аж ахуйн сургалтын видео бичлэг хийх шаардлага байгаа гэсэн шалтгаанаар Чоног илгээх хугацааг хойшлуулахыг хүсэх ба Чоно аврагдана. Үүний дараа Чоно болон Йонхи нар бие биенийгээ хурхан крашлаад авнаа бас. Харин нөгөө талд өмнөд Солонгосын хүчнүүд хил даван дайралтын сургалт хийж байх ба нэг азгүй гар замдаа тесрэг бөмбөн дээр гişгчдэг. Өмнөд Солонгосын шин цэргүүд тесрэг бөмбөгнөөс болоод бөө айдис хүүдс болох хинч бөмбөн дээр гişгсэн зэрэгт тусламж үзүүлсэнгүй. Харин манай Йонху үүнээс айгаагүй бөгөөд энэ бөмбөг бол манахны суулгасан зүйл аа бишээ. Хой Солонгосын суулгасан мин байна гэсэрл минийг задалдаг. Тесрэлтийн радиус 3 метр бишээ 5 метр юм байна гэд бүгд 50 байх хэрэгтэй гэсээр миний задлаа авснаа хол шидээд өмнөд Солонгосын цэргүүд нь хинч амирсцэнгүү. Харин энэ явдлаас болж Янхуг баатар болгон өргөмжлөх нь тэр. Хоёр солигдсон залуус нэгнийхээ хуваарнд баатар болно гэж удаа хим ботхов дээ. За ингээд нөгөө өнөөх үүлийн үртэй суглаагаа мөнгө болох хугацаа төгөж байлаа. Чону хойд Солонгос руу явсан тул манчуу суглааны төвд тасалбараа авахаар очих шаардлагатай болно. Гэвч тэр хуарангаас гарах шалтак олох хэрэгтэй болгүй яах вэ? Ингээд даргатайгаа ярилцаад эцэст нь өөрийгөө гимтээж чөлөө авах шийдвэр гаргадаг юм уу зайлвал. Хүснэ сонго. Аль нь хамгийн гайв өвдөх бол бүгд өвднөө. За за тэгвэл энийг сонгоё. Намайг ээжт маань хайртай байсныг хэлээрэй гэсээр гараа хуглаад авна. 5.7 тэрбум долларын суглаад ер нь бол тоглоом биш. Хулгайчид алдах эрсдэл байсан тул Манчжулийн Ахмад өөрийн гараар хийсэн яг нөгөө болдгоо бор дээрээ карматай бандхыг гаргаж ирв. Ингээд бат газар хийчихвэл яасан ч алдахгүй гэж үзэж лтэй. Манчжуулч мөн адил суглааны тасалбарын үн цэнийг мэдэж байсан тул даргаахаа өгсөн дотор өмдгийг өмснө. Суглааны төв рүү явах замдаа тэрээр ихээхэн олон удаа өмднийхөө дотор тэмтэрч үзнэ. Годомжинд цахилгаан шатнанд бүр метронт хүртэл тэмтэрч яваастай. Байн байн нөгөөтөдөө хөрөөд хахаар түүнийг харсан хүмүүс ямар ойлгохтой юм ботховд. Түүний урд сууж байсан нэг охин түүнийг гаж донтон гэж бодон уцаан шүүрч энэ явдлыг газар дээр нь баталгаажуулж зургийг нь автал интернэтэд тавьчихна. Энэ зураг нь интернэтээр цацагдаад мань хүмбэр од болоод эн тэнд явж яхад нь хүмүүс түүний зургийг даран мэдээллийг нь цацаастай. 15 цаг 48 минутанд хоол худалдаж авсан, 16 цаг 1 минутанд суглааны төв рүү явсан, тэгээд ээжээрөө 3 дугаар гудамжинд зайц сэтэж байсан, яхаараа энэ тэнд тим хурдаа очтын, тэнд гомь идчихсэн, энэ тим хийжсэн гэд энэ тэнд зургнуудыг нь хүмүүс тавиад цацаастай. Сад бэрхшээлүүд байсан хэдий ч манчуул суглааны тасалбарыг мөнгө болгож амжилттайгаар буцаж авчруу. Гэхдээ хойд Солонгос өмнөд Солонгосын хоорондын аюулгүй бүс үргэлж хоосон байдаг ба тэнд маш олон зэрлэг амьтад байдаг гэж. Ингээд манайхан яг мөнгөө хуваах гэж байтал гай газар дор гахаан модон дотроос гэдэг шиг гинэт зэрлэг гахаа тэдэн рүү дайрав. Гахааны ер нь бол нүдэнд л асуудал байсан бололтой. Газар дээр байсан өнөөх 5.7 тэрбум вонттай ууттай мөнгийг өөрийнхөө тоорой гэж андуурхан дээр. Өнөөх гахаа чи уут руу галзуу юм шиг дайрах бөгөөд мөнгөний уутыг хүзүүндээ зүгээд мин дээр гişгчихнэ. Ингээд мөнгө дэлбэрэн хэдэн мянган жижиг хэсэг болно. Манай хэд ч шок. Энэ бүх хугацааны дараа хийсэн бүх ажил нь зэрлэг гахаагаар сүйтгэгдэж байгааг итгэж чадахгүй л байлаа. Тэд цөхөрч сэтгэлээр унах ба энэ үед манчуул дахин өмдрүүгээ гараа хийх нь тэрээ. Хөөе чи ч одоо яаж ийна гараа тат хурдан гарах гэд нөгөө хэд чин сандарцгааж байхад манчуул өмднөөсөө ботл бодлоор нь доллар гаргаад ирхэн тэр. Эрхмээ тэнд энд гисэрл дахин ханцуунаасаа ботл бодл доллар яасан гэхээр тасалбарын уутанд их мөнгө багтахгүй байсан тул манчуул өөрийн мөнгөө бийдэ хадгалж үлдсэн байжээ. Тэр үнийг гаргаж ирээд хүн болгонтэй хуваалцлаа.
Хэдийгээр ердөө хэдэн зуун мянган доллар байсан ч цохирсон хэдэн хүнийг дахин инээмсэглүүлж 5.7 тэрбум доллар олсон мэт баярлцгааснаар кино маань дусдаг. За түрүүлж байгаарай үзэгчтэй. Бичлэгийн төгсгөлд натай нэг гоё захаа ирсэн байна. Энэ захаа бүгдээрээ хамтдаа унший. Над шиг өөрөө ч мэдлгүй 150,000 сурагчийн боловсролд хөрөнгө оруулсан хүмүүс зориулсан энэхүү мэдээллийг хүргэж байгаа. Надад ер нь бол Хөвсгөл аймгийн Ханх сумын сурагч Бат хоёгийн Бүжмаагаас цагтл ирсэн. Энэ цагтл нь юу вэ гэхээр Mobicom Group-ийн санаачлан хэрэгжүүлж буй Smart Education төсөлд хамрагдсан сургуулийн сурагч юм байна. Энэхүү төсөл нь анслагдсан сум дүүргийн хүүхдүүдэд иж бүрэн дижитал танхимыг байгуулж, дэлхийн жишиг боловсролыг сумаасаа эзэмших боломжийг бүрдүүлж өгдөг. Хамгийн чухал нь Mobicom-ын хэрэглэгчд буюу миний та бүхний худалдаа авсан 90,000 төгрөгийн цэнгэлэгч картны тодорхой хувьар энэхүү төсөл санхүүждэг. Одоогоор 150,000 сурагч энэхүү төслийн үр шимийг хүртэж байгаа гэсэн байна. Тэгэхээр ер нь бол өөрөөч мэдлгүй ирээдүйдээ хөрөнгө оруулж байгаа гэхэр үнэхээр гой санагдж байгаа сте. Тэгээд дээрэс нь Mobicom-ийн бас бүх хэрэглэгчдээ маш их баярлалаа. Та бүхэн Mobicom аппликейшнаас 90,000 төгрөгийн карт авсан тохиолдолд надад ирсэн шиг ийм цагтл Монголын өнцөг болон бүрд байгаа төсөлд хамрагдсан хүүхдүүдээс ирэх юм байна шүү. Энэ удаагийн бичлэгтэйгээ хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Энэ удаагийн манд бичлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Маш их баярлалаа. Тэгээд бичлэг манд таалагддаг бол лайк дараарай, саб дараарай. Ингээд дараагийн бичлэгээр уулзцай. Бай бай. Бай. Хан тэнгэри нөл мас тусаа юу? Хан гар тунаад ч тэр юм уу? Тавлжин уулын хатнаас тунглагар шам урсан